За, тулаан эхлэх боллоо. За, Эммануэлийн хувьд бол жоохон боксоор яаж байсан гэхээр чинь гар ч хурдан байж магадaltaй тий. Тий, гар хурдтай, угсарсан одоо 1 2 гэсэн цохилтуудтай. Тий. Ийм тамирчин байгаа лээ. Төрөг хувьд хөлөө гоё ашиглаж тоглох юм бол бас их гоё дажгүй тоглолт. За, тулааныхаа тайлбарт орцгооё. За, хоёр тамирчин нэг ансан байдалтай. Төрөө хий цочоосон маягтай хий яв. За, нэг нэг жоохон харьсан хардсан байдалтай. Энэ одоо талбайн шүүгч бас тогло гэдэг сануулгыг өгдөг байгаа. Энэ удаагийн шүүлтэн маань хоёр талаараа үрж байх юм. Сингапур улсын One Championship холбооны Ой. Гурван шүүгч, мэргэжлийн шүүгч маань. Дөрвөн шүүгч маань ирж шүүж байгаа. За, хойд төлийн шилний гадна талын өшиглөлт. Энэ өшиглөл хоёр дээр. Энэ хортой өшиглөлт. Хортой өшиглөлт хортой тийм ээ. Олон болж олон дахин аваад юм бол гიშгэхэд аягүй хэцүү болдог. Ерөнхийдөө урагшаагаа довтолж чадахаа байх чинь гэсэн үг шүү дээ, тийм ээ. Гадагшаагаа гიშгээд эхэлдэг. Тий. Харахад бол тийм тийм мэдэгдэхгүй нэг хүчтэй өшиглөлтийг бодохгүй бол энэ бол маш хор хөнөөлтэй юм. Бас гоё техник байна. Хойд төлөөс хийдэг тийм ээ. Тий. За, одоо ингэхээр ерөнхийдөө одоо ингэ харах юм бол энэ нь бол дахиад ингэж аваад авах юм бол ер нь доголоод эхэлнэ гэсэн үг. Тий, энэ нь хэцүү. Тэгээд жоохон талаас нь байх. За, чочоож байна. За, нэг нэг жоохон атсан байдалтай. Ерөнхийдөө нэг ганц хоёр хүчтэй хуурж байгаа л явах. Аа, хүн цохилт орчлоо. Баруун хажуу хойд гарын шулуун цохилт. Суулгаж байна. За. За, яах яах энэ ер нь тулаан дуусахад за босоод ирлээ. Ямар ч байсан босоод ирлээ шүү. Яа, хойд гар бол янзын зоосон шүү. Ямар гоё хойд гарын шулуун цохилт. Төрөбаяраас ирэв. За, өргөөд унагаж байна. Унгаах амжилттай ууцаар тэмрээд яваад. За, тулаан дуусах ер нь өглөө шүү. Яваад байх хэрэгтэй шүү. За, энэ ер нь тулаан дуусах шүү. Цохоод уул юу н гараагаагүй жоохон Төрөбаярын бэлтгэл сургууль үнэхээр сайн байгаа юм байна. За, за, за. Жоохон оновчтой цохих хэрэгтэй байна да хамгаалтан дээр л. За, оо, сэ, сөп, сөп. Төрөөр давсан цохилт. За, дахиад жоохон явбал дуусгачих гээд байна дээ. Төрөөр одоо жоохон ажиллах юм бол тулаан дуусна шүү. За, ажил одоо дахиад нэг 4 5 цохилт ер нь тулаан дуусахад тун ойртоод байна. Гэцрүүн жоохон цаанаас нь явах хэрэгтэй. Яг одоо зорьсон хамгаалалт хийхгүй шүү дээ. Тулаан дуусчлаа. За, үзэгчдээ. Ёстой янзын Улаан булангаас суралцж байгаа Хүрэлбаатарын Төрбаяр маань энэхүү өрсөлдөгчөө техникийн ил давуу байдал TKO техникийн ил давуу байдлаар дуусгаж ялалтыг авч чадлаа. Баяр хүргэе. Тэглээ. За, сайхан тоглолт боллоо. Сайхан тулаан боллоо. Миний бодлоор Эммануэль Эсвэкпегийн хувьд ер нь жоохон хоёрдугаар байрлалаас хүлээж байгаад алдаан дээр нь ажиллая гэж бодож исэн харагдаж байна. Туулийн бас тэр дундуур харагдаж шүү дээ. Тэгж байгаад хүн цохилтонд орлоо. Төрөбаярын бол маш туршлагатай байгаа. Ер нь иймэрхүү юмыг хүлээгээд байгааг анзаарсан байгаа шүү дээ. Тий. Аа чи олон талын туршлага гэдэг чинь бас. За, бас Эммануэль дахиад жоохон ажилласан бол арай л эртээ явчих. За, сайхан сайхан. За, ингээд гурав дахь тулаан 70 кг-ын жингийн аваргын төлөөх тулаанд шүүгчдийн 100% саналаар техникийн нокаутаар Улаан булангийн тамирчин. За, Төрөбаяр нэг тулаан сонирхчдын өмнөөс баяр хүргэе. Гайхамшигтай сайхан тулаан үзүүллээ. За, Эсвэкпегийн хувьд харамсалтай байна. Тэгэхээр энэ бол.